Йоо йоо цан гайс тэгэхээр та нар яг Америк хүн шиг эсвэл англи хүн шиг англиар ярих гэсэн юу нь бодолт байдаггүй. За тэгэхээр энэ жил та нарт би яг сул өгнүүдийг зааж өгөх гэсэн юм а. За монгол дээр ямар ямар сул өгнүүд байдгийг бол бүгд мэдэн штэ тий ингээд. Одоо нөгөө нэг а юу л да за гэдэг ч юм уу. Тэр өгнүүд бол бүгд өнөөдөр ингээд заагдчих байгаа. За тэгэхээр хичээл эхэлцгээе. Хамгийн ихний үг нь юу гэх юм бол you know гэдгийгүүд яг хоёр хэрэглээ байдаг шүү. Өвлөмөр ихэнд орсон, өвлөмөр сүулт орсон. Ихэнд орсон нь болохоор өө нэрэ гэсэн утгатай. Жишээлх юм бол you know we should actually do another video on grammar. Өө нэрэ бид нар дахиад grammar дээр нэг бичлэг хийх хэрэгтэй юм шиг байна гэдэг ч юм уу. А тэгэнгүүт яаж байгаа гэх юм бол өвлөмөр эхлэхдээ ингээд зүгээр яг л харилцан яриагаа ингээд эхлүүлэхийн тулд зүгээр ингээд oh you know гэдэг ингээд шинэ мэдээлэл өгж байгаа үед бас тэгж ашиглаж болох нь. Oh you know we should actually go to the gym гэдэг ч юм уу. За өвлөмрийн сүулт орох юм бол team шүү дээ гэсэн утгатай. For example, өвлөмрийн сүулт орох юм бол team штэ одоо team шүү дээ гэхээс илүү зүгээр оо тийштэ оо тийштэ чи мэдэж байгаа штэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар ордог байгаа шүү. Жишээлх юм бол there are a lot of people in Africa starving, you know гэдэг ч юм уу тий. Тэгэнгүүт Африкт өлсөж байгаа амар олон хүн байгаа штэ. Team штэ мэдэж байгаа штэ гэдэг ч юм уу. Яг тиймэрхүү байдлаар зүгээр л мэдээл хэлэнгүүтээ сүулт нь you know гэдэг тэгэнгүүт team байдгийн штэ, team байд юм шүү дээ гэдгсэн тиймэрхүү байдлаар ингэж хэлж байгаа. Тэгэхээр яг үүндээ ингэж чи мэдэж гин үү гэсэн асуулт бол биш шүү манайхаа. Би тэгэж ашиглаарай. Окей. Sorry. It's just you know sometimes I amaze even myself. За дараагийнх нь. Дараагийнх нь болохоор like. Like гэдэг тэгвэл за яг уу энэний нэг хэрэглээ байдаг. Гэхдээ тэр яг үний хэлэг ингээд тайлбарлаж явах хэцүү. Гэхдээ нөгөө хэрэглэн бол энэ. Тэгсэн чин, ингэсэн чин гэсэн иймэрхүү байдлаар. Жишээлх юм бол so I was like what the hell and he was like oh my god and I was like yeah, da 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 and then he was like and then I was like and then he was like гэсэн тиймэрхүү байдал. Тэгэхээр тэгсэн чин би тэгээд тэгсэн чин энэ ингээд тэгээд тэрний дараа ингээд тэгсэн тиймэрхүү байдал. Тэгэхээр яг энэ ямархуу үед монгол хэл дээр ямархуу үед ашиглагддаг байх юм бол оо би яг тэрний тэгж хэлсэн бохгүй юу? Тэгсэн чи харин тэр ингэсэн бохгүй юу? Тэгсэн чи харин би зөрүүлээд тэгсэн. Аа тэгээд зөрүүлээд тэр өөдөөс миний өөдөөс тэгж хэлсэн. Гэсэн тиймэрхүү байдлаар тэгсэн чин ингэсэн чин гэж харилцан яранд орж байгааг ашигладаг байх шүү. I was like me. No, I mean you. I was like you're unbelievable. And then my friend walked by and I grabbed her and I was like, oh, "This is Elizabeth Taylor." And she was like, "No, it's not." За дараагийнх нь. The thing is гэдгээр та нар яг яаж хэлж болох вэ гэх юм бол та нар зүгээр согтуу хүн бодчих цай. Согтуу хүн хүн ингээд согтохоор яг яадаг үлээ те. Оо. Гол нь шүү дээ те. Миний өгшө чи яг энийг л бодох шүү дээ. Гол нь шүү дээ те. Гэсэн тиймэрхүү байдлаар ойлгочих. The thing is learning English is very important. Тэ хамгийн гол нь шүү дээ. Англи сурах нь амар чухал ахгүй. And people don't understand. Хүмүүс тэрийг ойлгодог байхгүй. Тэ the thing is learning English is so important but people don't understand it. Хамгийн гол нь шүү дээ те. Англи сурах нь айгүй чухал. Гэхдээ хүмүүс тэрийг ойлгодог байхгүй гэдэг ч юм уу те. Тэгэхээр яг иймэрхүү байдлаар гол нь бэ шүү дээ те. За монголоор та нар гол нь шүү дээ те гэхээр ямархуу утгатай юм хэлэх гээд юм бэ? Яг тэрийг англи дээр the thing is гэж эхлүүлж болох нь. The thing is гэдгийн янз бүрийн хэрэглэнүүд нь болохоор the main thing is, the important thing is, эсвэл one of the best things is гэдэг ч юм уу. Эсвэл one of the most important things is гэх мэт шүү. Иймэрхүү янз зараас өвлөмрийн одоо ингээд кино манон дээр ч юм уу хүмүүсийн харилцан ярин дээр айгүйх гардаг байхгүй. Тэр бүгдээрээ дарыгуудаа тэрийг сонссон үед оо энэ хүн айгүй чухал юм хэлэж байна гэсэн утгатай байх нэ. And the thing is that I have a stutter. Хамгийн зүйлийнх нь well. За well гэдгийг та нарыг харилцан ярин дээр айгүйх сонсч байсан байх. Well гэдэг нь гүй яах уу за нөгөө юу л да гэдэг ч юм тиймэрхүү утгатай байхгүй яах уу бид нэг за нөгөө юу л да гэж дандаа хилдэг юм нэх байхгүй л те а гэхдээ утга нь бол за гэд өвлмөрөөр эхлүүлж аа л гэсэн үг. For example, do you like dogs гэдгээр well I like dogs but I prefer cats гэдэг ч юм те тэгвэл гүй яах уу нохоо одоо чи нохоо дуртай байг гэдэг гүй яах уу нохоо ч яах гайгүй л те гэхдээ би бол мууранд илүү дуртай хөөн гэдэг ч юм уу. Тэгээд тиймэрхүү байдлаар өгүүлбэр эхлүүлэхдээ well гэж эхлүүлж болох нь. Oh well. It was nice while it lasted, right? Sure. За тэгэхээр эдрийг та нар өдөр тутмынхаа харилцан яриан дээрээ оруулах юм бол та нар илүү одоо ингэж гадаад хүн шиг сонсогдно. Яагаад ингэж байгаа гэх юм бол хэрэг гадаад хүн монгол хэл сурж байхдаа монгол сул өгүүлбэрийг ашиглаж байгаа юм бол та нар төсөөлдөө. Гүй яах вэ? Оо нөгөө юу штэ гэдэг ч юм уу тийм байдэн штэ гол нь нэ штэ те гэж өгүүлбэр эхлүүлэх юм бол тэр гадаад хүн бол илүү монгол хүн шиг ярьж байгаа гэсэн утгатай болчихно тийм үү. Тэгэхээр яг тэр утгаараа бид нар одоо зөрүүлээд нэгсэндээ англиг яг ингэж сурж болох нь байна. Энийг өдөр тутмынхаа харилцан яриан дээр
Харилцан ярин дээр шүү, бичиг дээр биш. Харилцан ярин дээр илүү сайн оруулаарай, окей? За тэгэхээр манай танхимын сургалт одоо ингэж эхэлсэн байна. А эхлэх гэж байгаа шүү. 10 сарын 26-нд хичээл нь эхлэн эсэлт одоо хүртэл явагдаж байгаа. Та нар манай пейжер холбогдоод бүртгүүлж болно. Эсвэл манай танхим дээр иж бүртгүүлж болно. Хаяг нь болохоор Мөсийн нэгийн замын урд талд Эрдэм Таврын 1301 тод байгаа шүү. Окей? 12-с 7-ийн хооронд бүртгэл явагдаж байгаа. Бүгд ирж бүртгүүлцгээрэй. Окей? So, сурлан дээр болцсан. See you guys later.